Сайн байцгаана уу найзуудаа. За би одоо ямар учиртай live хийж байна гэхээр бизнесийн дасгалжуулагч, entrepreneur, зохиолч Моника Бацук эгчийн одоо зарлж байгаа 5 жилийн хугацаатай 100% үнэгүй оролцох тэтгэлгийн одоо миний бизнес нэртэй хөтөлбөрт оролцохоор энэ хүү live-ыг хийж байна. Тэгээ миний хувьд болохоор одоо дөнгөж эхлүүлж байгаа Baba Kids хүүхдийн гутлын онлайн дэлгүүр нээсэн байгаа. Тэгээд одоо удахгүй шинэ гутлнууд ирнэ. Тэр тухайга page хуудас дээр оруулна. За энэ ямар учиртай гутал вэ гэхээр эцдийн брэнд байгаа. 50 гаруй жил зөвхөн энэ хүүхдийн гутлаар дагнагдсан маш туршлагатай мундаг том компани гутлаа. Тэгээд хүүхдийн хөл дэвтээхэн, дулаахан, хүүхдийн хөлийн номын хэлбэр тааруулсан маш сайн гутлаа. Би үүнийг хүүхдүүдтэй авч өгч хэрэглүүлжсэн. Маш эвтэйхэн байдаг. Чийг татах зүйл гэж байхгүй. Айгуу санаа амар байдагсан. Тэгээд энэ гутлыг би оруулж ирэх гээд маш олон жил бодож байсан л та, оруулж ирэх үү яах вэ, оруулж ирэх үү яах вэ гэд. Тэгээд Моника эгчийнхаа ерөөдөө live постыг уншаад ер нь л шийдсэн дээ шууд. Ер нь зориглохгүй л бол хийхгүй юм байна гэдгийг мэдээд тэг шууд зориглож хийж эхэлж байгаа. За тэгээд тэ энэ бизнес хөтөлбөр маань надад ямар одоо би энэ хөтөлбөрт яагаад шалрах ёстой юм бэ? Надад ямар хэрэгтэй юм бэ гэхээр би айгүй том өрөөдөж байгаа л да. Baba Kids албан ёсны эрхтэйгээр оруулж ирэхийг хүсэж байгаа. Тэгээд нөгөө газар маш их судалж байгаа л да одоо. Тэгээд хүсэлт явуулах, имэйлээ бэлтжээд яаж бичвэл одоо тэр газар хүлээн зөвшөөрөх бол яавал таалагдах бол ерөнхийдөө франчайзинг хийхэд одоо албан ёсны эрхтэй дэлгүүр нээхэд одоо юу юу шаардлагатай, ямар дэс дараалалтай, надад юу хэрэгтэй байх талаар би одоо Моника эгчээсээ маш их сурмаар байгаа. Тийм учраас надад энэ хөтөлбөр маш хэрэгтэй байна. Тэгээ найзуудаа намайг дэмжиж энэ live like дараад share хийгээрэй. За тэгээд ерөнхийдөө Моника эгчтэй маань page үзэр та зочилж үзээрэй. Маш их хэрэгтэй мэдээлэл байдаг. Зөв хүний бодлыг бодог одоо өөр өнцгөөс харж буруу бодож байгаа зүйлийг маш гоё эргээр өөрчилж өгч зөв гаргалаа гаргаж өгдөг. Би ч бас айгүй их буруу бодож байсан, зөндөөсөн мэлээ. Одоо нөгөө Моника эгч чинь нөгөө веб хуудсанд нөгөө имэйлээрээ бүртгүүлэхээр өдөр болгон одоо 30 хоногт амьдралаа өөрчлөе гэдэг тийм аян байдаг. Тэгээд одоо тийм веб хуудсанд нь бүртгүүлчихээр өдөр болгон имэйл ирдэг л дээ. Хүн болгонд 30 хүн өөр хүний өөр өөр хүний хүмүүстэй ингээ ярилцсан амьдралын өөрчлөлтийн тухай. Тэгээд тэрийг сонсоод хараа ингээл яг л тэр хүмүүстэй адилхан дандаа буруу бодож байсан ч юм эсвэл өөрийгөө дутуу үнэлж исэн ч юм эсвэл нэг зориггүй зорилгогүй байсан. Одоо тиймэрхүү ингээд бод жишээнүүдтэй ингээд ярилцаад ингээд гой гой зөвлөгөө өгсөн байдаг. Би тэгээд та ичсэн тэрийг сайн сонсоод гой бодож үзээрэй. Надад бол маш их өөрчлөлтийг авчирч байгаа. Тэгээд ерөөдөө зүгээр page үзсэн пост хүртэл амар их айгүй их бодогдуулдаг. Тэгээд энэ Baba Kids миний одоо энэ оруулж ирж байгаа. Яг оруулж ирээгүй одоо орж ирж байгаа энэ хүүхдийн гутал бол маш хөөрхөн Монголын хүүхдүүдэд маань бол маш эвтэйхэн эцэгчүүдэд бол маш их таалагдана гэж бодож байгаа. Тэгээ маш их хэрэгтэй олон олон мэдээллүүдийг хүргэж өгдөг Моника эгчтэй маш их баярлалаа. Тэгээд энэ хүү одоо тэтгэлэгт хамрагдахыг маш их хүсэж байна. Саяхан би топ page хуудсан топ fan болсон бэлээ. Тэгээд өмнөх уралдаанд нь топ fan болох болстой зөндөөл нь мэдээсэн. Тэгээд сүүлд л боллоо. Гэтэ энэ одоо энэ хөтөлбөрт ялахад минь Facebook-ийн найзууд минь туслаарай. Манай группийн бүсгүйчүүд бол намайг таньж ивэл Дэмжиж туслаад like, share хийгээд өгөөрэй гэж хүснэ. Тэгээд ерөнхийдөө Моника эгчийн талаар бол бараг ихэнх хүмүүс мэддэг ах уу. Page хуудасаар хуудсанд нэрш би зүгээр гадуур дам ярианы юугаар сонсч байсан л хөтөлбөрт нь оролцож байсан одоо нөгөө нэг хүмүүсийн яриаг айгүй их нөлөөсөн, бизнест нь айгүй их дэмжлэг болсон. Тэгээ амьдралд нь айгүй их нөлөөлсөн гэл дандаа сайнаар ярьдаг, үр дүнтэй, үр өгөөжтэй мундаг байдаг сургалтууд нь та тайдманц орж үзээрэй. Над чиг бас ингээл төөрөлдсөн хийх юм хийх гэ тэрийгэ бүр хойшлуулсан, эсвэл зорилгогүй ичээд ч байгаа юм уу, эсвэл өөртөө итгэлгүй, за би чадахгүй дээ гэж бодож байвал тийм биш юм байлээ шүү. Тэгээ би ямар ч хэлсэн өөрөө бизнесийг эхлүүлэх гэж байгаа, амжилттай болно гэж найдаж байна. Албан ёсны эрхтээр оруулаад ирчихвэл бүр сайн байна. Энэ бүхэнд Моника эгч маань туслана хаа энэ тэтгэлэгт одоо ялахад минь таад минь туслаарай гэж хүсэж байна. За маш их баярлалаа.